Ya otur bir. Açıl da gari. Ana kendin ersin. Hırkçmana, bütün durumun gratçin, tipus turta. Açıl çağa. Ata tarak mı ha? Şimdi mi gine sa, şartlık çağı tıgat. Açıl da gari da. Çirgul ne bince, tada sada şaşırsın ben. Температур нь хэв юм байна. Кулент жоохон доош болсон байна. Кулент нэмээ да. Доошогоо дуусахсан шингэн мэнгийн юм алах. Зя, бензин авч чинь. Түлш авч чинь. Тэгээд яардлаас харахад надад 740 майл байсан. Одоо 340 майл болсон байна. Эндээс ахаад 5 цаг явна. Аа шин 3 цагт очихоор байна. Өглөө 6 цагт болох хэвээр. Тэгэхээр бас нэлээ шахуу хуваартаа явж байгаа. Гэрээсээ гарах гэж жоох удацсан юм аа. Тэгээд маргаашаага ачааг авцсан байгаа. Дахиад тэндээсээ очихоо нэг цаашаага нэг 100 майл явж очихоо аваад буцаад Чикаго руу 2 өдрийн өглөө болох чадтай явж байгаа. Тэгэхээр нэлээд шахуу байна. Тракны ойролцоо болохоор амар дуутаа байна. Тэгээд одоо би ингээд жишээлбэл сая Чикагоос нэг сунгуудаа 7 цаг гарам явчихж байгаа байхгүй ямар ч хөдөлгөөнгүй. Тэгээ ингээ удаан ингээ яваад байхаар одоо нурууны булчин, гарны булчин, хөлний булчин. Тэгээд одоо нөгөө нэг кардио гэж ярьдаг шүү дээ. Тэсвэр төвчээр тийм юм ерөөсөө байхгүй бүр ингээ сулбар болоод байна л та. Тэгэхээр нэг зүгээр чадах үгүйгээ мэдхгүй ч гэсэн өөртөө нэг чаленж өгч эхэлдэг юм билүү гэж бодож байна. Тэгээ хамгийн ихний чаленж нь зүгээр миний бодож уусноор бол өнөөдөр бүтэн сая өдөр. Тэгээд 5 өдөр хүртэл 500 удаа сүнэт юм билүү гэж бодож чинь тэгээ дөнгөж эхэлж байгаа юм чинь бас нэг тийм ихээр эхлээд яг өөрийнхөө чадал хэмжээг харъя те яг нь цаашдаа юу болох нь гэж бодож чинь дасгал хийгээгүй нэлээд удсан байна. Тэгэхээр мэдээж чанга хэцүү байх бах шантрах бах тэр болгонд нь аль болох хийх хичээл гэж бодож чинь. А дээрэс нь ингээд бичлэгдэр ингээд хэлчихээр тэрэндээ бантаад хийгээд ах юм болов гэж найдаж байна. Айл болох бичлэгэн дээрээ оруулаад тоогн ч гэсэн худлаа хуухгүйгээр өөрөө өөртөө юм хийж байгаа юм чинь хуухгүйгээр л явъя гэж бодож байна. Тэгэ чадахгүй бол чадахгүй байна гэдгийг хэлээд явах учраас бас та бүхэн дэмжээрэй. Энэ хит сунаа гатх. Оос чанга шин. Нөгөө суугаа авчих нудрган дээр сонох мөнх байхгүй юу? Айгу болохгүй гэдэг. Өөртөө минь 55 уусан. Тэг зондоо гарэ. Энд биш гэж шүү. Тэнд харагдаж байгаа сарал бааш нар очихна. За ер нь бол өчигдөр шүн 3 хүртэл яваад ерөөс энүүх энэ наахан талд нь ирээд унтцсан. Тэгээд 5 3 цагт ир зогсоод 5:50-гээс сэрүүлэг тавиад унтсан чинь
Сэрүүлгэндээс ирсэн гоо 6:50 үсгчлээ. Нэг л их унтаад байгаа юм шиг санагдаад. Тэгээд Сандра цагаарс 6:50 болж байна. Тэгээд нэг цаг хоцорчлоо гэсэн. Тэгээд сайн ороод чек ингээд энэ цаасаа үзүүлсэн чинь шууд миний цаас масыг уншилгүйгээр оо ягаан цаастай юм байна. Энэ бэлтгэн энэ барилга биш. Нөгөө барилга руу навчих гэдэг чинь. Зай дуслаа. Дараагийн хугаар явцгаая. За пикап дээр ирлээ. Одоо энийг аваад 38 мянган паунд. Энийг аваад маргааш өдөр 11 цагаас болоо та. Аа, Иллинойд буун, Чикагод буун. 770 майл. Өчигдөр айгүй бага унтсан. Тэгээд 3-4 цаг унтлаа. Тэгээд одоохондоо бол яг гайгүй л байна. Өдөөс хойштоо оройд нь нэлээд нойр хүрэх болов уу гэж бодож байна. Тэгээд сая ячаага буулгаж явахдаа унтчихъя гэсэн чинь нөгөө өглөө байсан болохоор диспатч нар брокерууд тэгээд айгүй олон байн залгаад унтчих чадсан гоо. Одоо энийг авах та хэр хурдаа ичих юм байгаа. Унтах гэж үзэх үү? Унтах гэж үзэх үү? Хоолоо хийж идэх үү гэж шатчих. Тэгээ ийм хоол хийж иднэ. Ачаагаа өрнөний бол ачаа дуусчлаа. Тэгээд хоолоо идчихэд хөдлөе. Одоо надад 12 цаг 20 минут байна. Юу ийм жоох юм бах та. Уг нь надад 38 мянган паунд хүнд гэж хэлсэн. Сони юм да. Өөрөөр 4 цаг үед очихор харагдчихэв. Сая кофегаа авчлаа юм шиг байна. Одоо ингээд нэлээд сууя да. Аа, нэг 3 цаг үлдээгээд унтчихвал зүгээр байна. Тэгээд өчигдөр сониацсан чинь гар цээж мэж нөө булраад бүр амар хөндөртө болсон. Тэгээд бас жоох ядраа тэгээд сунаахгүй жоох залхуурал яваад байна. Хизээ сунана гэж бодож байж байна. За амарцсан хөдлөөд явъя да. За Индиана мужид дуусчихын. Одоо 50 майл үлдлээ. Нөгөө энэ ачаач нь blind shipmentтэй гэсэн. Тэр нөгөө өмнө хэлчихсэн шүү дээ. Аль газраас ачаагаа аваад ирж байгаагаа хэлж болохгүй. Тэгэхээр над руу явуулсан цаасыг одоо эндээс принтерлэж авах хэрэгтэй. Зөө авчлаа. Өглөөний цайныг жоох юм авчлаа. Тэгээ одоо нөгөө ачаа ачиж өгсөн газраас өгсөн тэр цаасыг бол хэрглэж болохгүй. Заавал энэ цаасыг хэрглэж ачаага болох хэрэгтэй юм байна лээ. Дараагийн ачаа маань Окноос аваад буцаад Нэрилэн амдруугаа яваа 700 гаруй майл хангаш болох гэж байгаа.
Ашгүй ирээд шууд хаалганд давхарчлаа. 41-р хаалганд давхар гинэ. Цаасаа чиргүлэн онгоолгоо цаасаа хойдолтой хийцэн байгаа. За дууслаа. Дараагийн хурга гэлцэхгүй болвол бүр өө юм болчихно. Хоцорлоо ойлсаа гэл. Дараагийнх чи эндээс ойрхон. Дөрвөн айлын газар байгаа. За эхлээд би зүүн тал руугаа парклаад тэг офс руу налхаж очих гэнэ дээ. Эсвэл парк free. Ин богон хойцгсоол бай. Тэр талд бас зогсоол та тийшээ зогсож таа.
За одоо таалга өгч байна. Энэ өдөр сарж байгаа 9 дугаар алхам тох юм байна. Яа нөө одоо цаг маг баларлаа. Одоо цаг 70 болж байна. Одоо бол дууслаа. Тэг худлаа ачаанаас хоцорлоо ойрлаа. Гэхдээ өдөр залгаал буу юм болоод байна. Байхгүй шүү. Орой 11 хүртэл цагаачдаг шүү дээ. Одоо зогсохгүйгээр явах юм бол маргааш өдөр 11 цаг үед очихоор байна. Уг нь миний appointment өглөө 9 цагт байсан. Тэгээ одоо маргааш өдөр хүртэл зогсохгүй явж чадах юм болоо яах юм бол мэдэхгүй. Энэ баталсан юм бол. За 5 цаг жоохон өнгөрч байна. Зогсохгүй бол бүр аим нойр өрөөд явахгүй нэ. Тэгээ одоо надад дахиад 6 цаг үлдлээ. Маргааш ачаагаа авах юм болоо яах юм бол мэдэхгүй байна. Тэгээ диспатч руугаа за би энэ хавьд ингээд 10 цаг үлдээгээд ингээд унтлаа. Аа өглөө босоод нэг ачаа хүлээж авах газар нь яаж авах вэ? Ямар боломж байна? Тэрийг нь тодруулчих залгаараа гэж мессеж хийл унтлаа. Ямар ч үснэ 3 4 цаг унтахгүй бол бүүрнүүд анилдаад явахгүй нь. Одоо 2 цагийн дараа үүр цайх юм байна. Тэгэд энэ трак стоп руу ороод ирсэн чинь бас нэлээ битүү шүү. Цогсоол болдохгүй шүү. Нэм гэж усаад 5 цаг зогссон шүү дээ. Тэгээд 3 цаг унтчихад 8 гэж усаад хөдлөд явсан. Тэгээд диспатч руугаа яриад юу болчих вэ? Диспатч руугаа яриад нэм юм боллоо. Өчигдөр ингэж ирсэн. Хоцрохоор байна гэд хэлсэн чинь 2 цагаас нөгөө газар нь хаадаг газар юм байна. Ачаа хүлээж авах газар нь тэгэхээр одоо миний цаг бол 2:45 гэж очихоор байгаа хөөхгүй. Тэгэхээр ялт ч хоцорсон болж таарч байна. Тэгэд яах вэ гэх болсон чинь маргааш өглөөний 6 цагаас ачаагаа авах юм байна гэж чинь. Тэгэхээр одоо өнөөдөр надад бол яарах юмгүй боллоо. Тэ тэргүй амжихарг боллоо. Харамсалтай байна. Цахилт усан дурчих та. Тий, тэгэд нэг өдөр алдчихлаа. Угны 7 хоног угны хсайхан явчихсан юмсан. Нэг өдөр ахад алдчихлаа. Тэгэд яраагүй байгаа юм чи одоо нэг усан дурчод. Тэгээд тэр хавьд нь ойрхон очиж хонохгүй болвол тэнд нь бол хонох газар, тракс өгсөд хонох газар байхгүй юм билээ. Ойрхон очиж хоноод өглөө өртгөн шиг 5:30 үед ч чек ин хийгээд тэгээд ачаагаа өгөө л гэж бодчих. Дараагийн ачаагаа авцсан байсан. Тэр бол тэгээд кэсэлсэн.
За ирсэн. Бид таарч байгаа 37 дугаар хаалга руу ухрах гэнэ. 30-аад цаасаа 15 дугаар хаалга руу авчиж өгнө гэнэ. Өглөө 6 болж байна. Нилээ зай багтай газар байна. Одоо энэ харж байгаа надаа юм жижиг бокс тракнуудын ухрах гэл газар юм шиг байна. За энэ хаалга руу орох юм байна. Уртаа уул цай багтаа юм байна. Энд яг зам дээр саад болоод байна. За ашиг дуусчаа. Цаасаа авъя. Эндээс чи одоо 13 цаг байлаа. Маргааш өдөр 3-аас цагтай гэсэн. Гэтэл айл болох хэцүү өхийг бодъё гэж бодож байна. Hey, how are you? Pump 13 diesel, please. 13 diesel. Truck number? 999. You're good. Come back in for your card and receipt. All right, thank you. Thank you.
Can I get a one eclair and a mango pineapple refresher, please? What size would you like that in, say? Large. Thank you. За, шүн 2 цаг болж байна. 2 цаг 30 минут үлдээгээд энэ дунтад өглөө босоод явъя гэж бодож байна. Нилээ ядарч байна. Тэгээд унтахаас өмнө хэд сүнэчээд унтчих юм болов. Тацаа аваад энэ дотор хийчлээ. Хамгийн цантаад шүү дээ. Зэ ачаага болгож сууж байна. Эндээс гэрлүүгөө явахад нэг цаг гаруй 57 минут гинэ. Тэгээд энэ 7 хоногийн бичлэг бол ачаа бол ажил бол ингэсэгээр дуусч байна. За, сүнэлтийн хувьд ярихад бол эхний өдөр 55 сүнэсэн. Тэгээд дараагийн өдөр нь ер нь биеийн хувьд нэлээд ядарсан байсан. Тэгээд өмнөх өдрөө сүнэсэн байсан болохоор би нэлээд булгарсан байсан. За, тийм болохоор тэр өдөр бол нэгд өдөр бол сүнэгаагүй. Тэгээд хоёр дахь нь эхлээд үргэлжлүүлээ сүнэсэн. Ямар ч байсан таслахгүйгээр сүнэгаад явах хэрэгчээсэн. Тэгээ одоогийн байдлаар бол 195 сүнэтсэн байгаа. Тэгээ өнөөдөр нэг хэд сүнэгаад нэг 245 орчим сүнэх юм болоо. Энэ 7 хоногт ингээд тэгээ 500 сүнэн гэсэн зорилготой бол хүрч чадсангүй. Тэгвэл дараа дараагийн 7 хоногудаас ингээд 500 хүрэхийн тулд хичээе гэж бодож байна. Тооны хувьд бол нэг иймэрхүү байна. Тэгээд нэг сар мар нэлээд тасралтгүй сүнэснийхаа дараа нөгөө сүнэлтийн форум техник мэдлэгтэйгээр жоохон засар масар оруулаад арай жоохон одоо би бол нэлээд гараа ингээд алдалж байгаад нэлээд хол зайтай сүнэж байгаа. Тэгээд тэр мөрийгөө бас ингээд жоохон засаа засууд явнаа гэж бодож байна. Тэгээд миний бичлэгийг өмнө үзчихсэн ер нь анхнаас нь үзэж байгаа хүмүүс ахын бол өнгөрсөн оны нэг 7 өлөө 8 сард нөгөө флатбедийн чиргүүл дээрээс унаад нөгөө мөрөө гэмтээчтэй. Тэгээд тэр одоо хөтлөнг ингээд зүгээр болог байгаа тийм. Гэхдээ яг ингээд гараа хол тавьж байгаа сүнэхаар бол гайгүй. Аа жоохон өөр байралтай жоохон ингээд авчаа сүнэхаар болох байгаа дээ. Гэхдээ яг хөт энэ шалтак хэлж байгаа юм биш. Сүнэлтэй бол үргэлжлүүлэх гэж бодож байгаа. За, нэлийн гайгүй сүнэдэг болоод ирэхин цагт дээрээс нь ахаад өөр өөр
челленжууд нэмээд явна гэж бодож байгаа. Тэгээд бичлэгтэйгээ хамт байсан бичлэгээ үзсэн хүмүүстээ баярлалаа. Лайка дараарай. Тэгээд суугаа subscribe хийгээрэй. Дараа 7 өдрийн бичлэгээр уулзлаа. Түр бай. Ачаага буулгаа дуг нь дууссан. Тэгээд нөгөө нэг буулгах төлдөг төлбөрөө төлсөн бохоггүй. Энэ хэрэг офис авахгүй. Дандаа утасаар холбогдоод яваад байсан. Тэгээд улаан гэрэл ногоон болтгоо. Урагшлах гэсэн чи ингээд шилгүүлийн юм маань ингээд төгссөн. Харагдана. Ингээд урагшилж болтгоо. Амар уудлаа. Яа тийм лээ. Саний энэ дүүрэн мангар улаачаа шүү дээ. Эднийг бүгдийг тоолно гинэ. Хэр утах юм бол та. Утаа авах юм. За ашгүй нэг юм дууслаа гэнэ. Яг гэрийнхээ хажууд ирчихэл гэрлэгөө ач чадахгүй болчихсон шүү дээ. Онцгүй юм. Очтаасаа аваад тэгээд явъя.